За өнөөдрийн дугаарт нэлээд урт ярилцлага болох бах. Нэлээд сонирхолтой ярилцлага болно гэдэгт итгэлтэй байна. Ядуу хүмүүсийг бол нүгэлтэн гэж үздэг байхгүй юу? Хэдэн минут юм клиник үхэлд орсон байхгүй юу? Одоо эмчнэр за энэ хүн ингээд явчлаа гэжсэн бол гинт буцаад сэргсэн нэг тийм тохиолдол надад гарсан байл. Би бол мэдэхгүй хонгоос үж байсан. Тэгээд яг тэр клиник үхэлд орсон тэр хугацаанд ингээд нэг юм мэдэрсэн харсан гэж штэ. Тэр нь яг ямар хуу юм байсан гэдгийг хаалцж болох уу? Чи ингээд өгөөмөр зөв хүний амьдрал заах гэдэг юм бэ? Чи тийм олон мянган жил амьдрсан юм гэж байна. Нэг өсөндөө анги дэвшихгүй байгаад шүү дээ. Анги дэвшихгүй улирал байна гэсэн. Улирал байна. Улирал байна. Хэдэн мянган жил. За миний хувьд болохоор үхэл гэдэг зүйлийг ингээд аль хэдийн хөвлөм зөвшөөрсөн дээрээс нь хартсан байгаад байгаа учраас надад ерөөсөн юм өдөр тутмын амьдрал ямар ч айц сандралгүй л явж байгаа байхгүй юу. Ер нь л өгцөн хүнийг дахиж алах боломжгүй гэдэг сэтгүүгээр л явж байгаа гэж ойлгож байна. Сонирхолтой болох. Гэтэл миний баримтлалаа та өнцгөөс дахин төрнө гэдэг нь өөрөө шийтгэл байгаад байгаа байхгүй юу. Зүгээр л би айцгүй болсон учраас тэр мөчөөс эхлээд миний амьдралд гайхалтай зүйлс тохиолдож эхэлсэн гэж би хэлэх гээд байгаа байхгүй юу. 3-4 гэдэг тоон бол одоо олон эрдэмтдийн шинжлэх ухаанч хүмүүсийн үздгээр энэ 3 тоонд ерөнхийдөө орчлон ертөнцийн нууц агуулгаддаг байх боломжтой юм байна л гэж үзсэн юм байна. За явчих. Сайн байцгаана үзэгчдээ. Backlist Talk буюу хүслийн жагсаалт ярилцлагын манай ээлжид дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаарт нэлээд урт ярилцлага болох бах. Нэлээд сонирхолтой ярилцлага болно гэдэгт итгэлтэй байна. 3 6 9 community үүсгэн байгуулагч OG буюу өгөөмөр заяа хүрэлцэн ирсэн байна. За юуны өмнө цаг гарган зорин ирсэнд маш их баярлалаа OG. За гоё нэвтрүүлэгт ирсэн баярлалаа. Маш гоё студ гоё хамт олон байна. Та бүхэнд баярлалаа. Хоёул ч оноос өмнө биш нөгөө чам руу эхлээд Instagram-аар бичсэн. Тэгээ нөгөө хүмүүс ингээд би нэг юм хийх гэж байгаамаа гэд саналаа хэлэнгүүт хариу өгөх гоё гэдэг. Яг орж чадахгүй ч гэсэн. Тэгээд тэр хариу өгж байгаа нь тэр хүний тодорхой хэмжээс хандлагыг харуулт юм болов гэж би боддتي. Тэгээ юуны өмнө нөгөө бусдад цаг хугацаа зарцуулна гэдэг цаг хугацаа зориулна гэдэг том хүндэтгэл гэж би боддог. Биднийг тэгээд манай үзэгчтэй мань хөндлөн хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За сонин сайхан юу вэ? Монголдо хизээ ирэв. Тэгээд ерөн сүүлийн үед одоо сонин сайхан юу болж байна? Хаагур баахан яв. Одоо тэгээд суурин байх юм уу? Яах юм? За ер нь нэг юу яагаагүй тийш тэнэг ер нь Бали гэдэг газар сүүлийн 2 жил амьдраад байгаа. Индонез очинд Индонез бас Бали гэдэг үзэсгэлэнт гоё тийм арал байдгийн. За тэгээд тэнд ихэнх хугацааг өнгөрөөж жоод одоо нэг юм наадам цагаан сар гэдэг ч юм уу тиймэрхүү юм хаяа ирж исэн бол одоо ерөнхийдөө энэ жилээс Монголдо 90% тэгэл нэг хаяа аялахаар болж юм уу Бали руу буцаж явал нэг 14 онцол буцаад ирэх. Тийм зорилготой ер нь ихэнхдээ одоо яг эндэл байх гэдэг. Яга шалтгаан нь гэвэл юу байна? Сүүлдээ нэг ингээд амарч чадхаа болжиж гин гэх юм уу? Юу гэдэг нэг Монголд ингээд хийх юм их байгаад учраас ингээд Балид очиод гоё байгаа ч гэсэн нэг юм зүгээр байна да гэсэн мэдрэг нэг боломжоо алдаж байгаа тийм жоохон мэдрэмж аваад байгаа. Тэгээ ингээд би тийш явах хэрэгтэй хийх хэрэгтэй. Балид ч юм бол яг нэг юм амар амгалан гоё амраал гоё. Ерөөсөө л ингээд зовлонгүй амьдарч байгаа байхгүй. Тэнд ерөөсөө стресстэй байгаа нэг ширхэг юм байна. Манай Монголд болохоор яг ингээд амьдрал яваад байгаа байхгүй. Төгжрэл мөнгө олоод мөнгө алдаал өвдөл аниалгаад нэг юм тэр нь гоё ингээд ялангуяа эрэгтэй хүмүүсийг бас гоё челленж нэг хүсэж байгаа байхгүй. Цаана тэгээд яг тэр байна. Тэгээд бас зөндөө гоё төсөл гоё зүйлс эхлүүлэхийн тулд ингээд ирцээндээ байна. Одоо тэгэл ерөнхийдөө бас Монголдо байгаа юмнуудаа хийх юм ба штэ. За юу хийх гэхээр хоёул аяар гоё сайхан ярилцъя. Бидний яриа нэлийн хол явах хаа гэж би бодож байгаа. За манай ярилцлагыг та бүхэнд хүрэхэд дэмжин ажилладаг байгууллагуудыг манай байнгын үзэгчд бол бүгд сайн мэдж байгаа бах. За юуны өмнө Чимээ Publishing Вавилоны хамгийн баян хүн гэдэг ном байгаа. Энэ бол бүр үнэхээр супер гоё ном. Нэлээд хэдэн ном л одоо гарч хэлж ирсэн. Тэгээ энэ ном шиг ийм гүн сэтгэл төрүүлж амьдралд маань ингэж боддоор нөлөөлсөн ном гэвэл одоо цагаан толгой байна. Тэгээ энэ хоёр л байна тий.
Goodreads-ийн 426 5 оноос 426 оноотой. Тэгээ 1926 онд буюу өнөөдрөөс яг 100 жилийн өмнө бичигдсэн. Ерөнхий тухайн нь одоо ерөөсөл хувь хүний санхүү, эдийн засаг, тэгээд амьдрал болон ажилд хандах хандлага ийм хандлагыг өөрчилсөн тийм ном баг. Энэ бол үнэхээр хэрвээ хэн нэгэн хүн санхүүгийн тал дээр асуудалтай байгаа бол уучраа олохгүй нэг л болж өгөхгүй яаж сайн ажиллаад халаас ч хоосон хадгаламж байхгүй байгаа давал за нэг л нэг санхүүгийн тал дээр сэтгэл дундar байгаа бол энэ номыг заавал уншиж үзээрэй гэж та бүхэндээ. Зөвлөхөндөө энэ хүн номыг Чимээ паблишингийн зүгээс манай зочдод барьж байгаа юм уу? За баярлалаа. Өвчид бол энэ маш их таалагдах баха. Ерөнхийдөө бас нөгөө уншиж байгаа. Ерөнхийдөө бас нөгөө 369 community болоод чиний нөгөө ярьдаг зүйлтэй нэлээд дөхөө ийм тийм байна. утга санаатай ном баг. Солгоо би нөгөө солгоо гарт байхгүй. Солгоо гэсэн номыг хойноос нь явчихдаг шүү дээ. Хойноос нь заа нэг иймэрхүү юм байгаа юм. Баруун хүмүүс бол ингээд гоё урдаас нь хэлж чаддаг бах тий. Нэр тийм шүү дээ. Би өөрөө согч анзаарч чадахгүй шүү дээ. Ингээд гарч урдаас нь эргүүлж чадахгүй шүү дээ. Шууд аваад хойноос нь ингээд явчих жоох байхгүй. Тэгээд чи юусэн анзаарч байгаа юм нэлээд. Жил болгон олон сая хүн нөгөө нэг олон сая солгоо гартай хүмүүс 8 сарын 13 юу яадаг. Бидний өдөр шүү дээ. Юу яадаг гэсэн баруун гартай хүмүүс зориулж хэрэгэлсэн одоо тоног төхөөрөмж хэрэгжилж байгаа нас ордог гэсэн шүү дээ. Нэрээ тийм ээ. Энэ нэрийг огт анзаараагүй юм шүү дээ. Сонирхолтой юм баярлаа. Тий. Тэгээд заавал уншаад бас эргээд сэтгэлээ хэлээрэй. Сайн уншдаг юм бол баг 0.1 удаахан сууж чад уншаад дуусчаар маш энгийн бичигдэлтэй. Тийм ээ. Үнэхээр гоё гүн 200 хуцтай л ном байна. Гүн одоо өгүүлэмжтэй ном баг. За энэ номыг Чимээ паблишинг гэж. За тэгээд бас нэг хамтран ажиллагч байгаа. Хамтран ажиллагч юм билүү ирж байгаа. Бас явуутанд болох юм шиг байна. За Монголтой ирээдүйг ямар ажил төлөвлөсөн байна гэдгээс эхлэе да. Тэгээд яванда 369 гэж ямар учиртай товоо энэ community-гийн талаар бас ярилцаад явъя л тэ. За яг миний угаасаа үндсэн хийдэг ажил маань ерөнхийдөө нэг юм 3 хэсэгт хуваагддаг. Нэгдэх одоо миний хамгийн дуртай ажил буюу одоо фитнесийн багшаал гэсэн. Ерөнхийдөө ингээд дасгал, эрүүл хооллолт, эрүүл зэрэг байх, гоё биетэй байхыг л одоо хүмүүс зааж зөвлөдөг. Тэрийг ингээд өдөр тутамдаа хийжтэй. Өглөө 8-аас ахуулаад 12 хүртэл нэг 2-3 хүн аваад. Тэгээд үлдсэн хувьд нь одоо яг энэ таталцлын хувьд 3-6-аас гээд community дээр хичээлээ орно. Гишүүдтэйгээ ганцаарчсан уулзалтын. Ингээл ерөнхийдөө нэг өдөр бол ингээд маш богино өнгөрчдөг. За яг сонирхуулж хэлэхэд одоо нэг юм байна. Монгол улс өөрөө одоо ингээд төсөв байгаа шүү дээ тийм ээ. Төсвөөгөө тодорхой баггүй хувийн хөгжил гэдэг салбарт ерөнхийдөө зарах гэж байгаа юм байна лээ. Хувийн хөгжил буюу одоо иргэн баян бол улс баян гэдгийг л одоо яг ойлгоцсон явж байна гэсэн үг юм байлээ. Тэнгүүд хувийн хөгжил гэдэг чинь яг юу юм бэ гэхээр тэр хүн одоо нэгтэнтэй эрүүл байж иж эрүүл биеэс харуулах гарах гэж байна тийм ээ. Эрүүл мэнд болон одоо эрдэм мэдлэг энэ хоёрыг хослуулсан тийм одоо сургалт, семинар юу багш нарыг бэлдэх гэдэг ч юм уу тиймэрхүү төслүүд хэрэгжиж байгаа. Тэр төслийн хүрээнд одоо би болон манай багийн хамт олон нэг гоё хөтөлбөр 21 гэдэг нэг шин зүйлийг санаачилж эхлүүлж байгаа. 3 сарын дундаас эхэлнэ. Тэр нь юу гэхээр Чингэлтэй дүүргээс эхэлж байгаа. Яагаад Чингэлтэй дүүрэг юм бэ гэхээр Чингэлтэй дүүрэг нь өөрөө одоо манай Улаанбаатар хотын яг юм хоймор дүүрэг юм байна. Одоо гэрээр бол яг хойморын нөгөө хотын маань. Тэр дүүргээс сонгоод тэгээд өглөө болгон өөрийн 6 цагаас бидэд 7:30 хүртэл үн төлбөрхүүгээр дасгал сургууль заагаад араас нь шин дижилтэй эрүүл хоол өгөөд тэгээд түүний араас одоо манай сургагч багш нар би болон манай багийн хамт олон сургуульд орох юм. Энэ бүх ингээд үн төлбөрхүүгээр зохион байгуулагдана. Тэгэхээр ойролцоогоор одоо толсон хугацаа маань 3 сарын 14-5-наар эхлэх тийм төлөвтэй. Төмөд гэсэн. Одоо тун удахгүй. Тэгэхээр энэ нэвтрүүлгийг хизээ гарахыг мэдэхгүй ч гэсэн хэрвээ энэ нэвтрүүлгийг тэр өдрөөс өмнө гарах юм бол тий надраа холбогдоод мэдээлэл аваад та бүхэн одоо тэр Чингэлтэй дүүрэг зохион байгуулагдах гоё сургалт семинар дасгал хөтөлбөрийн хөтөлбөрт маань оролцож болно. Сонирхолтой биш. Тэр маань гэхдээ маш олон жил ийм хэрэгжих юм. Урт хугацааны төслийн олон төслийн маань зөвхөн эхлэл нэг жижигхэн хэсэг. Нэг тийм юм байна. Дасгал хөтөлбөрийн дараа сургалт орно гэж тэр нь ямар хөө сургалт байна? Яг ийм ба. Одоогоор манай
манай багийн хамт олон гэдэг нь ерөнхийдөө одоо юм сургагч багш нар гэхдээ салбар болгоно тэргүүлж байгаа. Тийм лаг залуучууд. Зөв хин нэг юм биш. Зүгээр л тасархаа бизнесмэнүүд, тасархаа одоо салбарын тэргүүлэгч тийм залуучууд байхгүй юу? Тэр залуучууд маань болон миний бие өөрөө сургалтууд байна. Одоо би бол жишээ нь юу урж ярьж болно шүү дээ. Фитнес ярьж болохоор байна, англи хэл ярьж болохоор байна, далд ертөнц ярьж болохоор байна, энерги ярьж болохоор байна тийм ээ. Ингээд өөрөө сургалтуудыг өөр багш нар ороод явах юм. Тэгээ бас өглөө болгон гүн дасглаа энэ араас нь бид гой хоолнд өгч байна. Яагаад хөтөлбөр 21 гэж байгаа юм гэхээр маань 21 гэдэг том нь өөрөө их 91 гой олон төрлийн салаа утгатай. Ерөнхий одоо яг манай ветеринary нэвтрүүлэгтэй холбогдох нэг санал болохоор 21 хоногт хүний одоо дадал суудаг гэж үзэж байгаа байхгүй юу? Тийм гэсэн. Ерөнхийдөө дадал гэдэг чинь өөрөө дал тухамсар буюу одоо дал тухамсарт юу бичигддэг вэ гэхээр дадал болж хийгдэж байгаа буюу олон удаа хийгээд байх юм бол тэр даны дал тухамсар сууна гэж байгаа. Тэгэхээр бид нар хөтөлбөр 21 аймаг гэдэг болвол ерөнхийдөө иргэн бүр байгаа учраас 21 гэдэг тоон өөрөө Монгол улсыг илэрхийлж байгаа маа тийм ээ. Тэгээ 21 гэдэг чи одоо олон гуйтхан л да 21 нас хүрсэн бол ингээд нас бид хүрсэн хөв хүн гэж үзэж matured болж шүү дээ. Гэх мэт ингээд гуйтахтаа хөтөлбөр 21 гэдэг маш гоё хөтөлбөрийг багийн хамт олон маань хамтдаа санаачлаад одоо 3 сарын дундор хэрэгжүүлж эхлэх гэж байна. Тийм ээ. Яг community-гаас гадна нэг юм байна. Миний хувийн амьдралаас гадна гэх юм уу. За арай нуршуу тайлбарлсан. Гүү. Өөрөөс бидэнд хангалттай цаг байгаа гэж бодож байна. За, юу community гэснээс өвж 3 6 9 community-ийн хадлаар үзэгчдэд одоо ойлголт өгөөч. Яг нэгдүгürt энэ 3 6 9 community дотор юу ярилцдаг юм? Дээрэс нь 3 6 9 гэж яг яагаад ийм тоогоор нэрлсэн юм бэ? Энэ яг юу илэрхийлж байгаа? За 309 community гэдэг маань бол хүмүүс яг өөрөөр өнцгөөс хардаг юм шиг хэлээ. Зарим хүмүүс ингээд гаднаас огт намайг мэдгүй ч юм уу одоо миний одоо зааздаг хичээл хөтөлбөрийг нэг ч удаа үзээгүй мөртлөө иргэдээ гаднаас нь за энэ нэг бол нэг юм шашны бүлгэм юм байна. Нэг юм 90 жоох юм хэцүү хүмүүс байгаа юм байна тийм амар юмд итгэж мэддэг. Далд ертөнц центр гээл зан үйл хийгээл хэвээр мөнгөтэй болно гэж энэ турна гэж энэ гээл манифест энэ гээл хүмүүс янз янзаар ойлгож байгаа. Гэхдээ мэдээж тэр хүмүүс өөрөө оролдож үзэхээс нааш угаасаа л ойлгохгүй учраас тэр хүмүүс тайлбарлах шаардлагагүй буюу одоо ер нь тэгээд тэр нэслэх шаардлагагүй болж байна. За ерөнхийдөө манай community яг ямар үзэл суртал болон юуг түгээд өгөхлөөр ерөөсөө л Монгол улсын хамгийн шилдэг иргэнийг л бүтээх. Миний одоо тэр үүсгэн байгуулагч буюу одоо яг манлайлж байгууны хувьд маш товчхондоо дэлгэрүүлж ярьж маш товчхондоо одоо манай 3 улсын community-ийн гишүүн хүн бол Монгол улсын хамгийн ухаантай, хамгийн гоё биетэй, хамгийн баян тийм иргэдэд болохыг л зорж байгаа тийм хүмүүс гэсэн үг. Мэдээж тийм хүн болохын тулд эрдэм мэдлэг, эрүүл бие байх шаардлагатай. Нэгдэх шаардлагууд нь тийм болохоор бидэд ерөөсө эрдэм мэдлэгт дурладаг, философи дурладаг тийм философч хүмүүс гэхэд л иргэдээ арай дөхчих байх. Гэхдээ юу гэдгийг философи гэдэг чинь өөрөө нэг тийм дан хоосон юм үзэл бодол биш та. Тэрийг шинжлэх ухаан болон одоо физикийн, химийн, одоорын судлалын олон фактуудтай холбоод чиний амьдралыг хамгийн сайнаар өөрчлөх боломжтой магадлалыг нь сонгож явдаг тийм л үзэл бодолтой болж төлөвшөж байгаа хүмүүс гэсэн үг. Ерөнхийдөө хэрвээ одоо энийг үзэж байгаа хүмүүс манай 3 community-гийн хэн нэгэн хүнтэй зүгээр таарад янз бүрийн яриад өрнүүлсэн бол тэр хүмүүс ерөнхийдөө үзэл бодол нь энгийн хүмүүсээс арай жоохон өөр юм байна гэдэг бас ойлгох байх гэж бодож байна. Тэр огт ойлгохгүй байгаа хүмүүс бол бас үнэхээр та амар хол байгаа учраас ихэд өнгөцгөн дүгнж байна л гэж ойлгох болно. Яагаад гэвэл нэг 3 community гэдэг нэр нь өөрөө одоо яг олаагуулгатай боловч бүх юм одоо анхаарал татах зорилготой байдаг учраас 3 гэдэг чинь нэг талаараа одоо брэнд нэр буюу хүмүүсийн анхаарлыг амархан татах, амархан тогтоогдох тийм ээ. Ийм гоё утга учир байна. Тэрнээс гадна бол мэдээж өөрөө 3 гэдэг тоон бол одоо олон юуны эрдэмтдийн шинжлэх ухаанч хүмүүсийн үздэгэр энэ 3 тоонд ерөнхийдөө орчлон ертөнцийн нууц агуулгаддаг байх боломжтой юм байна л гэж үзсэн юм байна. Утга учиртай тоо гэсэн үг. Тэрийг нь би яг бэлэгшээгээд ерөнхийдөө 369 гэдэг энэ community-г энэ бүлгийг үүсгэжсэн. Анх ер нь хизээ үүсв. Тэгээд яг яаж энэ бүхэн эхэлсэн юм бэ? Яг одоо нэг 2 жил орчим болох чинь ер нь их айхтар удаагүй.
Тэгээд одоо мэдээж анх энэ бүхнийг үүсгэсэн гэх юм уу одоо учир шалтгаан байгаа шүү дээ. Яг юу болов? Яг ийм юм. Ерөнхийдөө миний нэг энэ бүхэн хаанаас эхэлвэл гэж асуулт байна шүү дээ. Яг тийм. Одоо миний яг өмөр зайгийн одоо амьдралын аль хэсэгт хаанаас энэ бүхэн эхэлж байна. Би өөрийгөө ингээд ухраагаад ингээд бодоод яагаад ер нь ийм хүн болчихвол ч юм уу тийм. Гинт яагаад ийм юм орчоо. Би жоол нь зөвхөн бодогоор хичээлдэг бодгийн тамирчин ер нь тэр салбарын л хүн байсан тийм. Контент хийдэг спортын тийм хүн байж гинт нэг юм далд ертөнц олоод ерөөсөө надад энэ спорт нэг сонирхол татгаа болол мэдээж хийх хэвээр. Гэхдээ ерөөсөө энэ аюу жижигхэн санагдаад байгаа юм шиг юм сонирхол төрөхөө болцсохгүй. Тэгээ ингээд бодсон чинь одоос нэг 4 жилийн өмнө л юм да. Би нэг юм эмнэлэгт хэвцсэн юм. Ерөнхийдөө яг эмнэлэгт хэвцсэн гэдээ ойлгочихвол болно. Өвдсөн те. Гэхдээ нэлээ ойлоод энэ нүгэл ярил нэлээ хүнд байдалд орсон юм шүү дээ. Нэлээ хүнд буюу одоо ингээд 8 сар орчим яг ингээ эмнэлгээс гаралгүйгээр огт ингээ тэндээ байрлал эмчилгээ хийлгэж байгаа байхгүй. Тэгээд тэр 8 сарынхаа 4 сар нь ингээ огт орносоо босохгүй. Ерөөсөө яг л дээш хараад хөвтөл эмчилгээгээ хийлгээл ингээл гарч ирсэн нэг юм 8 сарын дараа би ингээ вау гэж гадаа гарч ирж байгаа байхгүй. Тэг яг тэр хооронд ингээ маш их юм болж байгаа. Тэр хооронд хамгийн онцгой юм нь одоо энэ өвдөлт олон хагалгыг тооцоод хамгийн сонирхолтой юм юу байсан бэ гэхээр би нэг дотор цус алдаад нэг юм хэдэн минут юм клиник үхэлд орсон байхгүй юу. Одоо эмчнэр за энэ хүн ингээд явчлаа гэжсэн бол гинт буцаад сэргсэн нэг тийм тохиолдол надад гарсан байл. Би бол мэдэхгүй хонгоос үжээс. Тэгээд сэрхэхдээ би ерөөсөө яг тэндээс бүх юм эхэлж байгаа байхгүй. Би сая яг ингээд үхсэн юм байна. Тэгэд миний энэ саяны үдсэн харсан бүх юм чинь намайг одоо үхсэн одоо тэр ухаангөө ингээд хагас одоо клиник үхэлд орсон байхад би юм зэл харсан юм байна, юм зэл мэдэрсэн юм байна. Энэ яг юу байгаа гэдэг юмыг л өөрөөсөө асууж ихснээс л энэ ертөнц рүү ер нь бол орсон юм. Би бол тийм. Тэгээд тэрийг нөгөө нэг хүн чинь асуулт байгаа учраас угаасаа хариулт нь олох нь мэдээж. Тэгээд тэрний хариултыг ингээд олох гээд хөөгөөд сурч мэдээд явж байхад л угаасаа яг одоо ч явсаар л байна л да. Явж байхад л энэ бүхэн бий болсон гэх юм. Тэгж яг энэ далд ертөнц энерги ерөнхийдөө нэг юм бидний гараараа барьж чадахгүй, үнэрлж чадахгүй юм ертөнц байдгийн байна гэдгийг би бол анх тэр үед харсан. Мэдээж надаас өмнө маш олон хүмүүс мэдчихэл байсан баг. Ер нь байсан л юмыг би яг жоохон сүлдэл мэдчихгүй юу. Тэгээд за найзуудаа иргэдийн ийм юм байсан биш үү? Бидний энэ одоо харж мэдээд байгаа металлдаг ертөнц чинь бидний энэ хардаг од гариг гэс тийм ээ. Манай нар 8 гэдэг чинь ерөөсөө л энэ орчлон ертөнцийн 5% эзэлт юм байна. Маш жоохон. Маш жоохон хувь дээр л бид нар ингэж ярьдаг. Тэр харагдахгүй байгаа 95% чинь одоо бидний амьдралыг удирдах байгаа юм байна гэдэг юмыг ойлгоод тэгэл ерөнхийдөө одоо бид эдийн өдөр тутмын амьдрал нэг тийм стресс шаардлагагүй юм байна. Ер нь ч аягүй богинохан юм байна. Ерөнхийдөө одоо угаасаа хүн төрөлхтний хамгийн их асуултуудын нэг нь л би яах гэж төрсөн юм. Хүн төрөлхтний одоо хувь заяа юу юм бэ? Миний зорилго юу юм? Тэгээд үхлийн дараа юу юм бэ гэдэг нэг хэдхэн асуултуудыг л мөн асууж ихснээр ингээд юм бүх ихсэн. Гэхдээ яг үнд суурь нь бол мэдээж эрдэм мэдлэг шиг энэ бол ямар нэгэн эд шид бол биш. Зүгээр л цэвэр мэдлэг боловсрал тийм л юм байна. Тэгээд яг тэр клиник хөхөлд орсон тэр хугацаанд ингээд нэг юм мэдэрсэн харсан гэж штэ. Тэр нь яг ямар хөө юм байсан гэдгийг хуваалцж болох уу? За яг маш товчхондоо л юм билээ. Одоо нэг хүн ингээд ямар нэгэн осол гэмтэл ороход ингээд амьдрал нүдний өдөр ингээд жирэлцээл өнгөрдөг тэгээд ер нь л тэрнтэй маш төстэй. Ингээд тэр нэг юм хэдхэн секунд ингээд болсон байгаа. Одоо 15 20 30 секунд ч юм уу тийм. Гэтэл миний хувьд болохоор тэр нь ингээд маш олон мянган жил мэт үргэлжилсэн гэх юм. Маш олон мянган жилийн амьдралыг би хараад байгаа байхгүй юу? Ер нь бол дотроо бол. Гэхдээ тэр нь хамгийн сонирхолтой нь юу гэдэг юм бэ гэхээр нэг юм тойргол юм бэл. Миний амьдрал бол одоо миний өнгөрөөсөн бүх амьдрал ганцхан тойргол байгаа байхгүй юу? Эндээс эхлээл дуусаад дахиад эхлэх байгаа байхгүй юу? Яг адилхан гэсэн. Одоо би төрлөө сургуульд орлоо ингээл өглөө энэ нэрээс баг секундээс богинохын хэмжээнд л би ингээд гүйлгээд хараад байгаа байхгүй юу? Тэгэл ерөөс дахиад ихнээсэ. Бүх юм дахиад ихнээсэ ингээд ерөөс чи өхөн гэж байхгүй нэг мөнх оршдог байх магадaltaй гэдгийг би тэндээс одоо ингээд бодохоор тэм дүр зураг гэж тайлбарлаж болно. Ер нь бол ингэж үхээ өгөж болохгүй амьдралж болохгүй нэг юм гацаанд ингээл мөнхийн тойрогт. Тийм ер нь карма үеийн өргөдөг шиг л
ерөөсөө л ингээл дуусахгүй л яваад байгаа гэдэг санаа байхгүй. Тэрийг энийг яг манай хурцрас комьюнити шашин шинжлэх ухаан одоо нэг сүнслэг байдалтай холбож л нэг юм гаргаж ирж өөрийнхөө итгэл үнэмшил болон философиг амьдралынхаа философиг тогтоож тэгэл тийм л хүмүүс. Тэгэхгүй болохоор өөрийнх нь итгэл үнэмшлийг чи яг ингэж барьж авахгүй болохоор ерөөдөө маш юм ханхах магадaltaй, унах магадaltaй гэсэн үг. Итгэх юм байхгүй. Чамд итгэж байгаа итгэл үнэмшил чинь дандаа хэн нэг нь хэлсэн үгээр ирж байгаа учраас чи ингэ үннийг мэдэхгүй шүү дээ. Тэр нь ямар хор уршигтай юм бэлээ чи өөрөө өөртөө итгэх итгэлгүй болоод байгаа байхгүй. Яг тэгвэл тэр эхнээсээ чиний санаа биш байсан учраас чи итгэхгүй өөртөө итгэхгүй болчиход байгаа. Гэтэл бид эдийн хилээд байгаа санаа нь одоо би өмөр зэ гэдэг хүн лагтаа биш, далаалам лагтаа биш тийм үү? Энэ бүхний гол мөн чанар нь чи өөрөө байсан юм аа. Чи л хамгийн шилдэгнээс юм аа. Чи яг ингэ од гар гисэн одны тоосноос бүтсэн тийм гайхалтай хүн байсан юм а гэдгийг л сэргээж өгөх гэдэг юм гэсэн. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө ямар гайхамшигтай, ямар одоо өгдөлтөө гэдгийг мэдчихэж тэр хүн өөрийгөө илүү хайрлах болон бусдыг илүү хайрлах тийм итгэл төрөх юм бэл. Ингээд Улаанбаатарын төвчрэл маань ер нь л ийм үзэл бодлоос тайлах юм байна гэж би бол харсан байхгүй. Зүгээр ингэж жишээ авах шүү дээ. Гэтэл өвжээ одоо өөрийгөө голдог хүмүүс амар их шүү дээ. Царай зүс би хаа гэдэг юм уу. Эсвэл гарал ухсаа хаана амьдарч байгаагаасаа гэдэг ч юм уу тий. Гэтэл чи яг нөгөө дөнгөсөө хэлэхэд хүн болоод төрцөн гэдэг чинь өөрөө ингээд маш их одоо юу гэдэг нь тий. Ур чадвартай гэх юм уу их өндөр хувь заяа юм байна гэсэн утгатай хэлсэн гэж ойлгосон зү. Гэтэл ингээ хүмүүс өөрийгөө маш их голж шүү дээ. Тэрс бүх талаараа. Тэгэхээр энэ тийм хүмүүс хандаж юу гэж хэлэх вэ? Яг тэр хүмүүс ер нь ерөөсөө юу юм бэлээ. Өөрийгөө танихгүй байна л гэсэн үг. За тэгэнгүүт одоо энэ дэр нэг үнцэг гарч ирнэ. Хойл яг юу шүү дээ юм ер нь цаг байгаа юм чи бүр жоохон деталь нь л. Энд ер нь бол гайгүй шүү. Жоохон мангар хүн сонсоод ойлгохоор тий дундуур нь завсарлаад хоёул үргэлжлээд явчих. Яг юм бэлээ. Одоо ингээд хүн өөрийгөө ингээд таньж мэдээгүйгээс болоод тийм ээ. Өөрийгөө ямар авьяас чадвартай, ямар суу бэлэгтэй хүн байсан бэ гэдгийг мэдэхгүй болохоор хүмүүс өөртөө итгэхгүй, ер нь айдастай. Тэгээд өөрөөс нь баян хүн бол өөрөөс нь угаасаа мундаг. За тэгээд гадаад хүмүүс бол бүгөр мундаг тийм ээ. Дональд Трамп бол баг хизээж бид тэр үнтэй дөхөн байтугай баг амьдаар нь харахгүй байх ч юм уу ийм амар өөртөө итгэлгүй. Ингээд ярингууд тэгдэг шүү. Хүмүүс юу яриад байгаа юм бэ ингээд хүн өөрийгөө таньж мэднэ гэнэ чи өөрийгөө таниад мэдсэн юм уу? Ер нь өгөөмөрлөө чи яагаад ингэж хүний амьдрал заах гэдэг юм бэ? Чи хэн болчоод гэдэг тий. Яагаад бид нар ингэж анх удаа амьдарч байгаа, чи ч анх удаа амьдарч байгаа. Яагаад чи ингэ хүний амьдрал заах гэдэг юм бэ гэж эхэлж байгаа байхгүй. За энэ нь болохоор ерөнхийдөө ийм гэдээ ойлгоход болно. Энэ дэлхий дээр байгаа манай дэлхий чинь ингэж айгуу сонин шүү дээ. Зүгээр л юм одоо энгийн одоо сайн сансар окторгууг сайн мэдгүй тийм шинжлэх ухаанч биш хүний нүдээр харах юм бол хоо хоосон юмн дээр нэг бөөрөнх юм. Тий. Унахгүй тий. Агаар дээр. Зүгээр хоосон юм дээр ингээл нэг бөөрөнх юм байдаг. Тэрний гадаргуу дээр нэг юм жижигхэн бол шорооны ширхгээс жижиг юмнууд хүмүүст төрлөختөө ингээм амьдраад идэг. Яг тийм. Ингээ бодоход энэ нь өөрөө гайхамшиг ид шид биш юм уу тий. Аюу сонирм байгаа сте. Ингээл зүгээр хоосон юм дээр нэг бөөрөнх юм байж гэж тэр хүмүүс бол бодох хэрэгтэй. Тэгэнгүүтлээ яг энийг хөлбөр аюугаа бүр ихнээс нэрж яри зэн. Тэгэнгүүт хүн яагаад чи ингэ өгөөмөр зөв хүний амьдрал заах гэдэг юм бэ? Чи тийм олон мянган жил амьдэрсэн юм гэж. За тэгэнгүүт энэ дэлхий гэдэг энэ чулуун гариг дээр байгаа хамгийн ухаантай биет нь ерөөс бид нар л байгаа байхгүй. Тийм биз дээ. Хүн төрлөختөө хамгийн advanced одоо бүх програмыг өөртөө шингээсэн олон хэлээр ярина. Дээшээ нуруунд дээр харж унтдаг маш цөөхөн ер нь ганцхан төрлийн амьтан гэж байгаа байхгүй. Одоо энэ олон амьтдын төрөл зүйлээ шүү дээ. Тэрнтэй одоо Homo sapiens гэдэг нэг л төрлийн зүйлээс яг нуруунд дээр харж дээш унтаад энэ ер нь энэ дээр юу болоод байна гэдэг юм сониуч зантаа буюу хамгийн ухаалаг амьтан бид нар учраас миний хувьд болохоор хэрвээ би сурах ёстой бол би хүнээс л сурах юм байна гэж. Би нохоогоор одоо амьдралаа залахгүй мэдээж. Тэгэхээр би өөрөө ч гэсэн хэрвээ би юм сурах ёстой бол тэр нь надад заах юм хүн л юм байна. Ямар нэгэн харийн бит биш, ямар нэгэн амьтан биш, сурангал биш. Тэгэхээр яагаад чи хүний амьдралаа заагаад байгаа юм бэхээр өөр яг хин заах юм бэ? Миний амьдралыг хүн л надад заана. За тэр хүн яагаад чи хүний амьдралыг заагаад байгаа юм бэ гэдэг хүн чинь өөрөө нэгт хүнд юм заах гэм чадваргүй юм байж болно. Хоёрт. Гуравт тэр хүнээс авах юм угаасаа юу ч байхгүй. Сурах юм юу ч байхгүй. За тэгвэл
миний дэвшүүлээд байгаа өнцөг болохоор ийм ба. Тэр чинь ийм атар хузан яваад шүү дээ, тийм. Нэг нь багш болоод, нэг нь сурагч болоод, хоёр хүн ямар ч асуудалгүй ингээд явж штэ, тийм ээ. Учраа болоод явж хаад гурав дахь итгээд чи яагаад энэ хүмүүс юм сураад байгаа юм, чи яагаад энэ амьдралыг заагаад байгаа ингээд өөрийн одоо сайн дураар стресстэж эхэлж байгаа байхгүй тэр хүн. Тэгэхээр тэр хүн нэг бол одоо атаархсан буюу одоо өөрийнх нь чадаагүй юм их нэг нь чадсан учраас өөрийнхөө чадаагүй өнцгийг одоо надаас тусгаж хараад байгаа хүн байхгүй. За энэний мөн чанар нь болохоор миний одоо баримталж явдаг өнцгөр бол хүмүүс ерөөсөө өөрсдийгөө ийм хүн болгоноос онцгой бүр шал өөр гэж хүлээж аваад байгаа асуудал байдаг. Одоо ингээд 8 тэрбум хүн байлаа гэж үзэхэд тэр 8 тэрбум хүнээс чи бол бүр нэг юм дээд зэргийн хүн байх гэдэг шүү дээ. Ер нь тийм тусгай ч юм уу өөрийгөө өөр гаригаас ирсэн ч юм уу. Тэр чинээгээр хүмүүс нэг нэгнээсээ өөр болох гэж хичээгээд байгаа. Ялгаатай болох гэж. Гэтэл яг үнэндээ эрэгтэй ч эмэгтэй ч бүх хүмүүс яг адилхан л байгаа байхгүй. Зан чанар тэр бияаны хилэмж ерөөс нэг хүнийг ойлгочиход л маш олон мянган хүнийг ойлгочод шүү дээ. Нэг хүн дээр л туршилт хийхэд тодорхой шүү дээ. Ер нь л тий бүх нь. Тэр бид нар явандаа ерөөдөө нэг юм байна л гэдгийг ойлгож байгаа байхгүй. За энийг одоо ерөнхий утгаар нь бол ингэж би бол ойлгох юм. Үхлийн дараа юу байгаа вэ? Тэм нэг асуулт байгаа шүү дээ. Бид нар ингээд 70 90 жил амьдраад ингээд дуусаад тэрний дараа яах вэ гэдэг байгаа байхгүй. За энэ дээр бол шашин нэг тустай ойлголт одоо шижлэг хүн бол нэг тустай ингээд хоёр өөр үнц шал хоёр өөр үнцэг байх гэдэг. За шашин бол юу гэж үзэж болох вэ гэхээр за одоо бид нарт хамгийн ойрхон буддын шашин бол хэрвээ чи одоо юу яах юм бол тийм ээ хангалттай сайн явах юм бол тийм үү эсвэл чи хангалттай ингээ муу яваад муу үйл хийх юм бол чи ингээ дахин төрнөө reincarnation гэж хэлдэг шүү дээ одоо юутай адилхан мумийн нартай Египт дотор ингээд унтж байгаа мумитай адилхан. Гэтэл миний баримтлаад байгаа өнцгөөс дахин төрнө гэдэг нь өөрөө шийтгэл байгаад байгаа байхгүй. Тэр шийтгэл. Ерөөсө тэр хүн ингээд сайн явсандаа ч юм уу дахин төрөөд байна гэж би бол ойлгохгүй байгаа. За энийг би одоо удахгүй тайлбарлана. Том зураг байна. Тэр хүн яагаад дахин төрөөд байгаа юм бэ гэхээр тэр хүн чинь даалгавраа хийгээг учраас дахиад төрчөөд байгаа байхгүй. Санал нэг байна. Дараагийн шатраа уулна гэж явах ёстой гэж үзэх юм бол сүнсний хөгжлөөрөө ч юм уу чи өөр нэг зүйлээр явах ёстой байтал дахиад ч удамдаа төрчөөд байна гэдэг чинь чи тэр одоо карма буюу үеийн үрийг тасалж чадаагүй ямар нэгэн тэр сүнсний даалгавраа биелүүлээг учраас чи энэ шатнд дахиад төрсөн байна. Левел ахаагүй гэсэн. Левел ахаагүй. Чи юуч сураагүй. Гэтэл чи магадгүй удмынхаа хамгийн баян хүн болоод ямар нэгэн шинэ левелийн шинэ шат нэг өстө байсан боловч чадаагүй учраас чи дахиад төрчихөж байгаа. Гэхдээ энэ нь одоо юу гэдэг хитэн мянган жил үргэлжиж болно. Чамайг одоо суран суртал. Тийм ээ? Одоо Гөмөр зай гэдэг хүн энэ амьдрахын 100 жилдээ өмнөх миний одоо сүнсэн биеийг ашиглаж исэн тэр биеийн хийж чадаагүй юмыг хийтлээ би дахин төрөөдөж болно. Нэг өсөндөө анги дэвшихгүй байгаад шүү дээ. Анги дэвшихгүй улираал байна гэсэн. Улираал байна. Улираал байна. Хэдэн мянган жил. Гэхдээ юу гэдэг тэр нэг хэцүү юм хүмүүс ингэ бодож байгаа. За би энэ одоо ингэ архичин байж байгаад өгчээ. Би өгчээ. Тэгээд дахин төрнөл үстэй одоо Гөмөр зай хэлж байгаа. Хүн болж төрнө гэдэг хувь зайж шууд хүн болохгүй. Чи өөр олон төрлийг бол болох гээд байгаа байхгүй. Би зөвхөн нэг шашны юм биш. Гэхдээ зөвхөн шашин бас ингэж үздэгэл гэдгийг үзэж байгаа. Энэний араас шижлэг байхаа юу гэж үзэх гэдгийг бас ярих байхгүй. Тэгэнгүүт өөрөө нэг чийсээ түр хэллээ шүү дээ. Хүн болж төрөх хувь зай бол өөрөө 400 их найд буюу одоо 400 гэдэг тоо тэгээд хойно 12 тэг байгаа байхгүй. Энэ 400 их найд гэдэг тоонд нэг хүн удаа тохиодог тийм боломж юм билээ одоо. Хүн болж төрөх хувь зай. Энэ магадлалаараа өөрөө одоо 1% магадлал юм уу 100-аас тэг юм уу гэж үзэхээр дахиад тэг хувийн магадлал хойно 12 тэгтэй тэгээд 25% тай. Тэгэхээр бидний одоо яг одоо битэрийн ярилцаж сууж байгаа энэ ертөнцид битэр төрхийн тулд бүр ингээд боломжгүй зүйлээс ирсэн байгаа. Тэг хувийн боломжтой. Тэгээд тэр нь цаанаа бүр ингээд мангар олон тэгтэй ийм боломжтой зүйлээс бид нар төрсөн учраас одоо яг чиний түрүүн асуусан өөртөө тэр итгэхгүй байгаа өөрөө азгүй гэж бодоод байгаа хүмүүс бас бодох хэрэгтэй. Чи ийм амар соглаанд бас хажууд ярилтай. Ийм амар соглаанаас хожсон байгаа байхгүй юу? Одоо Land Cruiser-ийн соглаа тий 400 их найдад нэг байдаг соглаанаас чи ингэж хожоод хүний одоо энэ төрлийг олдсон байгаа бол гонж гутрах нь одоо жоохон тэнэг асуудлаа л гэж бодож байгаа. Чи яг энэ амьдралдаа ингээд муу үйл хийж явж байгаад үхээд
дараагийн одоо үеийн өөр хүнд шилжээд ингэ явах байхаа гэж бодож байгаа боловч дахиж өөрөө хүн болохын тулд дахиад нохоо болж төрөөд муур болоод хэдэн мянган жилийн дараа дөнгөж хүн төрөлхтний юг болох магадaltaй л гэж одоо шашин бол ингэж үздэг юм бэл. Гэхдээ одоо миний хэлэх гээд байгаа сонол үхлийн дараа юу гэж болох вэ гэхлээр одоо хоёул нөгөө нэг юм жоохон далд ертөнцийн тайлбар руу орох гэдэг шүү дээ. Үндсэн яриа руу орох гэдэг шүү дээ. Тий. За шашинтлаг хүн байсан бол одоо тэгж үзэх гэдэг. Гэтэл өөрөө буддын шашин чинь өөр нэг юм сони юм байлээ. Будда гэдэг чинь өөрөө ингээд хүн байсан гэдэг ч шүү дээ. Хүн байжгаад одоо тэр дундаа баян айлын хүүхэд байсан гэж үздэг тийм. Маш баян айлын хүүхэд байжгаад ард түмний амьдралыг бүр ингээд мэдхэ болоод тийм. Хит их одоо эд ямар дунд умбсан учраас аав нь хөөчдөг лээ. Би одоо буруу санаад өөрөө явдаг лээ. Нэг удаа нэг өвчтөн хүнийг хараад тэрнээсээ юм трама аваад тэгээ дараачудаа нөгөө нэг хашаанаасаа ч үлээ гарч явж байгаад өксөө оршуул гарчдаг байхгүй. Тэгээ энэ чинь хүн гэдэг чинь үхдэг юм биш үү? Тэгээд тэрнээсээ ингээд юу аваад гэх юм уу цочрол аваад тэгээ за ер нь явуулж чадахгүй маань тэгээ гараа авчдаг гэж тэгж яваад ерөнхийдөө одоо ингээд гэгэрлийг болоод хоосон чанарыг болоод бурхны одоо юм юу болж штэ одоо гэгэрч тий бурхны хотгийг болох тий бурхны одоо нөө юу хөө орт бишээ одоо туслах гэхэд мессенжер гэх одоо юу гэмэр ч юм тий төлөөлөгч гэх юм уу бурхны төлөөлөгч болчихж байгаа байхгүй одоо тэгэнгүүтлээ юм уу да за тэр хавцал юм шиг байгаа юм би яг өөрийнхөө өнцгийг тайлбарлаж байгаа шүү тэгэнгүүт нэг амар шашин шулдаг хүмүүс энэ ястаа ингэдэг юм а дүү энэ төр гээд тэгж магтах ерөнхий юм л ярьж өгөх гэдэг. Тэгэнгүүт буддын шашин өөр ингэдэг байхгүй. Энэ амьдрал бол одоо өгмөр зай болон Ром хоёрын амьдарч байгаа амьдрал чинь ерөөсөө энэ амьдралын тухай. Ерөөсөө чиний өгсөний дараах амьдрал хамаагүй гэж байгаа. Чиний үүрэг даалгавар бол энэ амьдралдаа л чи сайн сайхан зүйлийг хийж сайхан амьдрах. Түүнээс одоо би сайн үйл хийж байгаа дараагийн үйлдэл очиод сайн юм хураагаад энэ төр биш. Дараагийн юм бол одоо энэ амьдралд ямар ч хамаагүй гэж заагаад байгаа байхгүй. Ерөөсөл буддын шашин бол энэ амьдрал сайн сайхан зүйл хийж сайн үйл цуглуулж ингэж явах тухай шүү л гэж байгаа. Тэгэхээр хүмүүс чинь одоо нэг юм бодох нь шүү дээ. За тэгвэл энэ амьдралдаа л хичээх хэрэгтэй юм байна тийм ээ. Эд баялаг цуглууллаа гээд дараагийн амьдралдаа очисон ч баян байна гэдэг тийм юм биш юм байна. Одоо энэ байгаа мөчтөө би одоо хамгийн сайнараа хичээх хэрэгтэй юм байна. За нөгөө нэг өнцг нь болохоор далд ертөнцийн өнцг маань юу гэдэг вэ гэхээр хүний амьдрал за нэг бүр ингэж тайлбарлавал ерөн зүгээр юм байна. Энэ дэлхий одоо чинь хүмүүс ингэж байгаа байхгүй агаар мандал руу ингэж гарч ирсэн дэлхийгээс өөр гаргалаа. Сарлууч маа явах тоо нэг юм хувцс өмсгөл өмсөж бид сансрын хувцстэй. Тийм нэг скафандр даралт нь ингэж яачдгүү. Хүчил төрөгчийн боллонтой ингэж юм сансрын хувцс. Мөн тэрнтэй адилхан яг далайн үнэлээ орохдоо бид нэр хүчил төрөгчийн масктай ингэж шумбагчийн хувцс өмсөж байгаа шүү дээ тийм ээ. Яг тэрнтэй адилхан дэлхий гэдэг энэ гариг дээр одоо энэ бидний сүнсэн бие ингээд амьдрахын тулд одоо энэ дэлхий гэдэг энэ хичээл байгаа байхгүй дэлхий гэдэг энэ их сургуульд байрлаад байгаа байхгүй юу. Энэ сургууль бид нар ингээд сурахын тулд ашиглах ёстой хамгийн төгс адванс хувцс л одоо энэ хүний бие л байгаа байхгүй юу. Дэлхийн агаар мандал чинь тэг ингээд 30% нөхцөл төрөгч тэргээр амьсгалах юм байна. Ийм одоо 5 м хүүтэй байж энэ мөнгийг хүлээж авах юм байна гэдэг. Ерөөсөө одоо энэ манай энэ сүнсний маань төгсгчдөө сургуулинд энэ дэлхий юм байна л ер нь бол. Тэгмэд энэ сургуульд бид нар энэ гариг дээр байрлахын тулд ашиглах ёстой хувцс нь энэ хүний бие л байгаа байхгүй. Хамгийн одоо сүүлийн үеийн технологиор бүтсэн гэж ойлголт. Хамгийн тохиромжтой тийм. За тэгэнгүүт тэр сүнс маань өөрөө ийм одоо олон нэрлэлээр нэрлэгдээд энэ яаж ч л аура гэж нэг явж гин тийм ээ. Энерги гэж явж гин, гэрлэн бүрхүүл гэдэг ч юм уу. Яг айл айл нь байж болно. Ерөнхийдөө энэ бидний махан биеийн дотор ийм оюун санаатай ийм энерги төвтөө юм байна л гэдээ ойлгож байгаа. Ямар нэг оршихуй байгаа. Ямар нэгэн оршихуй байна л гэдээ ойлгож байгаа. За тэгэнгүүт тэрийг хэдүүл яг энэ нэвтрүүлэг дээр ингээд сүнсэн бие гэж ярьчих зэ. Тэгвэл нэг хүмүүс ойлгох нь амархан болж байгаа. За сүнсэн бие гэдэг маань өөрөө одоо бид эдэн төсөлж байгаа шиг тийм урт төстэй ч юм уу ямар нэгэн хэлбэр дүрстэй тийм зүйл ерөөд бол биш юм байна лээ. Ер нь бол тийм. За энэ сүнсэн биений даалгавар яг юу байсан бэ гэхээр энэ сүнсэн бие яг эндээс ингээд төрсөн гэж үзэх юм бол энэ нэг цэг дээр л очих хэрэгтэй байгаад нь шүү дээ. Сургуулаа төгсөөд энэ хоёрын хоорондох энэ хугацаанд тэр сүнсэн бие хэдэн мянган жил, хэдэн сая жил магадгүй хэдэн одоо
одоо тэрбум бидний одоо энэ бие шиг биеийг солиод явах боломжтой юм л. Одоо аль нэг хугацаанд л энэ сүнсэн биений тэр нэг бие нөрөө сонгосон бие нөрийн мөнх биш 60 70 жилийн одоо дундаж наслалттай өөхөх боломжтой учраас тэр сүнсэн бие чинь дараагийн бие олох ёстой шүү дээ. Тийм учраас магадгүй нөгөө нэг юм хүмүүс удмын мэдээлэл гэж байдаг, хүмүүс дахин төрдөг энэ төр гэдэг байгаа нь ерөөсөө л тэр хүн бол нэг л сүнсний өөр бие л байгаа байхгүй да. Гэтэл уг мөн чанар нь энэ сүнс зүгээр эндээс л энэ хүрэх гэж яваа даалгавраа биелүүлж л яваа нэг л биет гэж ойлгоход бол нэг л энерги. Гэтэл энэ хооронд тэр сүнс маань өөрөө маш олон биеийг сольсон байж болох юм. Болно. Энэ нь өөрөө буцаад одоо ямар ч шашны бөөг юм тийм ээ. Одоо удмын мэдээлэлээ тайлах, одоо үг дэцээсээ мэдээлэл авдаг болох гэдэг юм яриад байгаа боловч яг үндсэн зөвхөн тэр нэг л юм яваад гэсэн үг шүү дээ. Нэг үндсээр нь. Тийм ээ. Яагаад тэгж ойлгож болох юм бэ гэхээр бидний дотор байгаа энэ энерги гэдэг зүйл чинь ерөөсөө л хэзээ ч устдахгүй юм байна. Шатаасан ч алга болохгүй юм байна. Зөвхөн энерги гэдэг зүйл нэг төлөвөөс нөгөө төлөвд шилждэг. За жишээлбэл энэ одоо ус уурч болж болно. Нэг нь мөсч болж болно. Зөвхөн одоо энэ усны төлөвөөс л хамаарна гэсэн үг. Буюу одоо энэ дотор юм 3 зүйл байгааг ойлгочихд болно. Тэр нь буцаад одоо 3 6 өстэй холбогдож болно. Тэрний юу гэдэг вэ гэхээр одоо Эйнштейн хэлсэн Эйнштейн гинэ одоо Никола Тесла гэдэг хүн байдаг шүү дээ. Одоо яг энэ 3 6 9-ийг хамгийн ихээр дэлхийн нийтэд түгээсэн л хүн юм байна. Тэгээд тэр хүний нэрээр одоо Elon Musk хүртэл Tesla гэдэг компани өгсөй. Tesla хэлэхдээ хэрвээ та орчлон ертөнцийн нууц, ер нь амьдралын нууцыг олмоор байвал энерги, давтамж, чичирхийлэл гэсэн энэ 3 юмыг ойлгох юм бол та ингээд орчлон ертөнцийг өөр нүдээр харж эхэлнэ. Жинхэнэ одоо нөгөө нэг бид нар 5% хараад байгаа бол 95 харагдахгүй байгаа ертөнцийг та ойлгохын тулд энэ 3 үгний утга учирыг ойлгоод бүх юмыг одоо энерги, давтамж, чичирхийлэл гэсэн 3 юмаар харах юм бол та 70 ертөнцийг харж эхэлнэ гэж хэлсэн юм байлээ. Тэгэхээр нөгөө нэг хүмүүс жишээлбэл би ярихаар нэг өөр заяа. Одоо энэ өмөр заяа юу мэддэг хүмүүс хүлээж авах нь уу? Авах нь өөр шүү дээ тийм ээ. Юу ч яриад байгаа. Энд ч одоо ламч биш, физикч биш тийм ээ. Ямар нэг юм тухайн салбарыг төгс эзэмшсэн биш мөртлөө ингэж яриад байгаа учраас тэр хүн ингэж сонсохгүй байх магадaltaй. Гэтэл миний яриад байгаа юмыг жишээлбэл Никола Теслагийн ярьсан юмыг би ингэж амжуулж ярьж байна гэгээд хэлэхээр нэг өөр байгаа байхгүй. Гэтэл би одоо намайг үгүйсгээд байгаа тэр хүнээс асуух асуулт нь за Никола Тесла гэдэг хүний хувьд бол товчхондоо одоо бидний энэ 21-р зуунд ашиглаж байгаа бараг 70-80% одоо нээлтүүдийн шинжлэх ухааны нээлтүүдийн энэ цахилгаан тогмог тийм энэ нээлтүүдийн бараг 90% оролцоотой тэрний ихэнх нь бараг одоо зохион бүтээсэн тийм зохион бүтээгч хүн юм байл л дээ. Тэр хүн тэгж хэлсэн байхад тэр хүнтэй тэрсэлдэг чи яг юм бэл гэж асуумаар байгаа байхгүй одоо ингээд үүсгэж байгаа тийм. Тэгэхээр энерги давтамж чичирхийлэл гэдэг нь 3 нь юу юм бэ гэхээр энэ ингээд бүх юм дээр байгаа юм. Ерөөсө бүх юмны үнд суурь нь энерги байгаа байхгүй. Ерөөсө энэ орчлон ертөнцид тэр чигээрээ энерги. Ерөөсө юу ч биш гэдэг санааг хэлээд байгаа байхгүй. Тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ утас дотор одоо яг саяны тэр хэлсэн 3 зүйл байна л гэдэг байгаа байхгүй. Энэ дотор ингээд энийг ингээд гаднаас харахад хатуу биетэй өвтгчгөр юм шиг боловч яг ингээд дурангаар харах юм бол энэ хөдөлгөөнтэй юмнууд байна. Хөдөлгөөнтэй одоо атом, молекул бүр ингээд жижиггнээр харах юм бол бүх зүйл нь ингээд амьд юм шиг хөдөлж гинэ гэдэг хэлээд байгаа байхгүй. Гэхдээ тэр зүйлийн одоо чичирхийлэл нь удаан учраас энэ биет хатуу биет. Бид нар хөдлөөд юм амьд байгаа зөөлхөн байгаа учраас бидний одоо доторх тэр атомд маань хурдан хөдөлгөөнтэй байна л гэсэн үг. Тэгэхээр яг хүмүүс энерги гэхээр иргэд ойлгохгүй юм байл л та угаасаа энерги гэж юм. Яг энерги гэдэг нь бол миний ойлгосноор бол юу шүү? Хөдөлгөх хүч. Ер нь бол аливаа нэг зүйл хийх ёстой бол тэрийг өгөх ёстой одоо хүч нь л энерги байгаа байхгүй юу? Тэр давтамж гэдэг зүйл нь болохоор ерөнхийдөө чиглэлийн заагаад байгаа. Одоо тэр молекул нь хаашаа хөдлөд байна гэдэг чиглэлийн заах. Тийм. Чичирхийлэл гэдэг нь болохоор тэр чиглэлдээ одоо эндээс нэрээр орно хэр хурдан хөдөлж байгаа гэдгийг л заачиж байгаа байхгүй. Энэ 3 үзүүлэлт уул нь бол. Тэгэхээр
одоо бид эдний идэж явж байгаа бүх юм ерөөсөө энерги дотор нь тийм юм байна. Ус байна уу, агаар байна уу, энэс үл хамаарна гэсэн. Боёо одоо бид нар энерги биетэл ийм зүйл болж хувираад байна л да. Уул нь одоо өгөөмөрзө гэдэг хүн бол ингээд гар хөлнөөс энэс бүтсэн гэдээсэн боловч яг жинхэнэ өгөөмөрзө гэж хэмбэ гингүүт зүгээр юм энерги л байх магадaltaй. Энерги гэдэг нь өөрөө одоо маш их мэдээллийг цуглуулдаг тийм memory mag юм гэж болно л гэж. Энэ бүхнийг жишээлбэл хүмүүс өдөр тутмынхаа амьдралд түрүүний хоёулаа ярьсанчлан бол хүссэн үсэг ашиглаж байгаа гэдэг шүү дээ. Энийг тэгвэл дийлэнх нь одоо чиний хэлснээр бол дийлэнх нь жоохон сөргөөр ашиглаад байна буюу нэг юм сэтгэл дундуур байгаад байна, стресстэй байгаад байна, ууртай аз жаргалгүй байгаад байна гэдэг тийм. Энийг тэгвэл яаж ойлгол гэх юм уу, яаж ашиглавал бид нар арай дээр мэдрэмжийг авч чадах вэ? Би тэгэхээр сая бас нэг юм ярьж байгаа хоёлаа хадуураад жоох нэг юм орчихчих. Одоо нэг төрөний юугаа дутуу тайлбарлаж, тэрийг тайлбарлчихвал бараг ийшээ орчих юм санагдаж байна. Үхлийн дараа юу болох вэ гэдэг асуултыг мэдээж би ч мэдэхгүй, энэ ч мэдэхгүй. Яг л нөгөө квант физик гэж юу вэ гэдгийг нөгөө нэг зааж байгаа хүн ч ойлгохгүй гэдэгтэй адилхан. Тэгэнгүүт ер нь бол ийм байна. Далд ертөнцч бай, ил ертөнцч бай. Зүгээр л та гоё аз жаргалтай амар амгалан тэгээд гоё баян тансаг амьдрмээр байгаа бол энэ олон эрдэмтэн дэвшүүлсэн онлоос өөрийнхөө амьдралд хамгийн хэрэгтэй энэ сонгох хэрэгтэй. Тэр үнэн байна уу? Худлаа байна уу? Ямар ч хамаахгүй. Тэртээ тэргүй тэрийг үнэнгийн үзэн гэх юм бол бидний нас ч хүрэхгүй. Ягаад гэвэл энэ ч өөрөө далд ертөнц гэдэг маань өөрөө шинжлэх ухаан одоо энэ хүртэл судалж чадсан байна л гэсэн үг байхгүй. Далд гэдэг байгаа чи ерөнхийдөө одоо нотлогдоогүй л гэсэн үг. Уул нь бол тийм далд гэдэг нь огт байхгүй гэсэн үг биш. Яг зөв. Байгаа байхгүй гэсэн үг биш гэдэг чинь. Байгаа боловч одоо манай орчин үеийн технологи энийг одоо танд нотлоход хараахан бэлэн биш байна. Биднэрт дахиад нэг 100 жил өччих юм те. Тэрний дараа одоо яг энэ өмөр цаг яриад байгаа бид баталчнаа л гэдэг санаа болохоос далд гэж хэлэнгүүд огт байдгүй гэдэг санаа бол биш. Тийм. За тэгэнгүүт одоо нөгөө нэг хүн төрлөختний одоо бидний туулж байгаа амьдралыг зүгээр л би бол ингээд нэг юм ганцхан тусал устаал зөвлөж байгаа байхгүй да. Тэр нь юу гэсэн үг бэлэр жишээлбэл окторгүй ертөнцийг бидний мэдэх энэ бүх зүйлийг далайн устаа зөвлөх юм бол далайн төрлөг ингээд ганц давлгалахад л дээш ингээд мангар олон жижигхэн усны ширхэхгүйд ингээд үсэрдэг шүү дээ. Тэр бол тэрний нэг ширхэг тусал одоо ус нь бий байгаа байхгүй. Миний амьдрал тэр чигээрээ. Төвчөндөө би төрнө гэдэг нь тэр далайн давлгаанаас нэг тусал ус дээш шидэх тусраад тэгээд доошо буугаад хөгшрөөд явсараад буцаад далайн усандаа нэгтгэж би өгч байгаа байхгүй. Ерөөсөө л нэг юм ганцхан секундын процесс л орчлон ертөнцийн хувьд бол тэгэхээр тэрний дараа юу болох вэ гэдгийг санаа нь яг сайн хэлсэн шиг буцаад бид нэр одоо бүтээгчтэйгээ нэгднээл гэдэг санааг би бол өөртөө миний сонгож авсан ашигтай хэлбэр бол тэр байгаа. Яагаад ашигтай хэлбэр гэж яриад байгаа юм бэ гэхээр хэрвээ одоо та бүхэн маань энэ олон мэдээлэл дундаас энэ олон батлагдсан батлагдаагүй онлуудын дундаас бүгдийг хайж олно гэх юм бол нас өрөхгүй та өөрөө стресст нь ядарн туйлд нь тэрэндээ бүрчлэх готролд ороод галзуурч хүмүүс байдаг байхгүй. Ерөөсөө энэ орчлон ертөнцид би бол шавж юм байна гэж бодохоор чинь тэр хүн амин оролмор санагдаж байгаа. Тэр нь ашиггүй учраас хит их гүнзгэрүүл судалгүйгээр энэ олон салбарын мэрэгжил мэдээлэл дундаас таны амьдралыг бодитойгоор өөрчилж чадлах тэр мэдлэгийг л ав. Тэгэл болоо. Цааш нь амар гүнзгэрүүл судлах хэрэггүй. Би бол одоо физик дуртай боловч яг мэрэгжлийн физик судалдаг хүн биш шүү дээ. Одоо оронч биш. Гэхдээ би тийм хүн байхыг хүсэгч байгаа эхнээсээ. Миний амьдралыг өөрчлөхөд энэ салбарын мэдээлэл надад ямар хэмжээгээр хэрэгтэй гэдгийг би аваад болчихж байгаа байхгүй. Тэгэл болоо. Тэгэхгүй бол би физикч болоод, дээрэс нь хиймч болоод, одоо оронч болоод, дээрэс нь багш болоод ингэвэл миний нас өрөхгүй учраас байгаа наснаа л би амжилттай гоё юмар учраас яг миний амьдралыг өөрчлөх боломжтой мэдээллүүдийг аваад цааш нь би сонирхоо болчихж байгаа. Сонирхож болно. Гэхдээ тэр надад ашиггүй байна гэсэн. Хүсэхгүй байна. Хүсэхгүй байна. Зүгээр баланстай амьдрах гэдэг байгаа байхгүй. Тал бүрийн мэдээлэлтэй тэрийг яаж ашиглах нь л чухал байна гэдэг санаа. Тэгэхээр хүмүүс нөгөө яагаад өхлөөс айхгүй байна гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Өхөл бол ингээд эрхэн тодорхой үнэн учраас эхнээсээ ч ингээд айцгүй байх юм бол чиний амьдрал маш гоё болно гэдэг бол уулын цаагаар маш үнэн юм байл. За миний хувьд болохоор
үхэл гэдэг зүйлийг ингээд аль хэдийн хүлээн зөвшөөрсөн дээрээс нь хартсан байгаад байгаа учраас надад ерөөсөө юм өдөр тутмын амьдрал ямар ч айц сандралгүй л явж байгаа байхгүй юу. Ер нь л өгцөн хүнийг дахиж алах боломжгүй гэдэг сэтгэхүйгээр л явж байгаа гэж ойлгож сонирхолтой болох юм. За манай хамтран ажиллагч Жанас Флор цэцгийн дэлгүүр маань зочны маань бэлгийг илгээсэн байна. За. Тэгээ манай хамгийн анхны дугаараас эхлээд өнөөдрийг хүртэл дэмжиж ажиллаж байгаа Жанас Флор цэцгийн дэлгүүртээ маш их баярлалаа. Тэгээд цэцгийнхээ хэрэгцээг та бүхэн маань Жанас Флор цэцгийн дэлгүүрээс Facebook хаягаар нь холбогдоод эсвэл утсаар нь холбогдоод одоо хүссэн баглаагаа хөргүүлээд авах юм боломжтой байгаа шүү. Та хамтран ажиллаж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Манай зочинд маань энэ цэцгийн баглааг өргөж байгаа шүү. Баярлалаа. Баярлалаа дундуур сайхан. Жанас Флор. Юм дээр description-с дээр яг хажуудаа тавьчих юм байна. Ийш нь тавьчих уу? болно шүү дээ. Асуудал юу вэ? Баярлалаа. Өөртөө аль тухтагаар л тавьчих. Ер нь бор цаг, бор бүгж, бор цэцгийн баглаа. Тийм байна тий. Юм гэдэг учиртай гэж. Юунаас хойш тэр хэдэн жилийн өмнө эмнэлэг твцснээс хойш буюу тэр клиник одоо үхлийг мэдэрснээс хойш сэтгэлгээ төсөөр болсон гэж штэ. Яг боддоор өвжигийн амьдралд ингээд боддоор одоо өөрчлөгдсөн зүйлсээс ингээд жишээ болгож ярьж өгч. За ер нь бол ийм одоо хүн ингээд яг за би яг өгчлээ гэдэг мэдрэмж аваад сэрхээр ер нь жоохон айцгүй болчдөг юм билээ. Ерөөсөө л айцсан байхгүй. Би баян байна уу, ядуу байна уу, амжилтанд хүрж аав ээжгээ бахархуулсан байна. Надад ерөөс ингээд падлиг болоод сэрж байгаа байхгүй. Тэрний дараа ягаад гэвэл миний тэр харсан үзсэн юм ерөөсөө энэ бидний энэ одоо материалын ертөнц гэдэг нь шүү дээ. Материалын ертөнцөөр орж ирсэн 5 хүрэхгүй хувь. Заримдаа бол бүр ингээд 1 хүрэхгүй хувь гэж үздэг байхгүй юу? Ийм юм бид нар ингээд хөөж амьдрах нь утгагүй юм байна гэд бодцохоор чинь би ч өөрөө юм нэгт шуналгүй. Хоёрт айцгүй ингээд болчихж чинь гэсэн үг байхгүй юу? За тэгэнгүүт эн чинь өөрөө одоо нэг таталцлын хууль буюу одоо тэрэн дотор манифест хийх хүсэж байгаа амьдралаа төсөөллөөрөө бодит болгож авах ийм ертөнцтэй ингээд холбогдчихж байгаа байхгүй. За тэгсэн чинь тэр таталцлын хууль гэдэг энэ хууль маань таталцлын хүч биш юм байна. Энэ бол тэр чинь яг Ньютон байх гэдэг чинь шал өөр. Таталцлын хууль гэж юу юм бэ гэхлээр ерөөсөө л эерэг одоо ижил төстэй энергиуд яг тийм ижил төстэй энерги татдгаал гэдэг ерөнхий тэрчмгээл ойлгочих та. Одоо таталцлын хууль гэж юу юм бэ гэнэ. Тэгэхээр одоо хоёр адилхан травмата эрэгтэй эмэгтэй хоёр хүн байлаа гэж бодъё те. Аль аль нэм харилцааны асуудал дээр адилхан гэмтэлтэй хүмүүс хоорондоо танилцах магадлал маш өндөр гэж үздэг байгаа байхгүй. Зөв. Тийм бүр цаанаа бол хамаатан саднууд хоорондоо бас би энд мэдхгүй байлаа гэж бодох тий. 3 дахь 4 дахь үе дээр явж байгаа хүмүүс байлгад хоорондоо танилцах магадлал маш өндөр. Ягаад гэвэл ижил төстэй энергийн мэдээлэл байгаад байгаа учраас би ингээд татна гэсэн. Энэ бол товчхондоо таталцлын хуулийн одоо яаж ажилддаг үндсэн механизм л юм. Тэгэхээр миний хувьд болохоор ягаад маш том гарсан өөрчлөлт мэдээ сүүлийн одоо 3-аас 4 жил одоо тэгээ жил ирэх тусам л одоо би 10 жил хийгээд нэг зүйл авах хэрэгтэйсэн бол тэр нь жил маш богинохон буюу маш үр дүнтэй болоод нэг гэсэн үг байхгүй. Бага хөдөлмөрөөр ихийг олох гэдэгтэй адилхан бага ядралтаар их зүйл бүтээх гэдэг юм арай илүү ухаалаг болоод байна. Би илүү ухаантай болоод байна. Илүү ихгүй мэдээлэл ирдэг болж ин гэдэг ч юм уу. Мэддэгтгүй зэрэг амжилт маань ингээд амьдрал маань өөдөө явж байгаа гэсэн. Энэний үндсэн санаа нь юу юм бэ гэхээр ерөөсөө тэр айдас л байгаа байхгүй. Надад байхгүй дийлэх хүмүүс байгаад байгаа нэг л зүйл нь ерөөсөө л айдас. Одоо яг тэр клиник хөглийн дараа. Айдас нь миний хувьд болохоор тухайд яг тэр эмнэлгээс ингээд сэрж явахдаа миний ганцхан хүсэл бол би ерөөсөө л амьд л үлдмээр байсан байхгүй юу. Миний ганцхан гуйсан зүйл бол би зүгээр л амьд л зүгээр л амьсгалаа өөр юу ч хэрэггүй гэсэн би бодолтойгоор ингээд сэрж байгаа. Гэтэл одоо нийгэмдэр байгаа хүмүүсийн хүсэл нь ингээд маш их байгаа даа. Амьд явах нь ерөөсөө тэр юм сайн биш. Баяжмаар байна, гоё юм байна, бизнестэй бла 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 гэдэг. Тэрэндээ нөгөө өөртөөс учрах болохгүй. Гэхдээ хамгийн гол ялгаа нь тэр хүмүүс тэрийг авч чадахгүй л яана гэдэг айдас байгаа нь өөрөө тэр хүн хизээч тэр зүйлийг авахгүй л гэдэг нэг санаа
байж байгаа байхгүй юу? Хараалч юм шиг тий. Амар сонсогдож шүү. Тий яг нь ер нь бол хараал одоо удмын хараал гэдэгтэй адилхан. Тэгэхээр чин өөж тэр хүмүүс өөр өөрсдөө мэдхгүйгээр буюу ухамсаргүйгээр хараагаад байна гэсэн үг баг. Тий. Тэгж ойлгож болох уу? Болно. Одоо наадад чинь хоёлаа нөгөө далд ухамсар, ил ухамсар гэдгээр тайлбарлавал баг илүү ойлгомжтой болох байх. Тэгэхээр далд ертөнц далд ухамсар ярьж бас шал өөр шүү хүмүүсээ. Үгүй чинь нэг төстөө манифест гэсэн чинь манипуляц энэ гэж ойлгоо. Манипуляц. Нөгөө таа чи нөгөө манипуляц заах юм билээ. Хийдэг залуу бүр тэгэхээр өвч нэг тодруулах зүйл байна. Ямар ч айдсгүй бол сэрсэн гэж штэ. Ямар ч шуналгүй, ямар ч илүүдтэй хөсөх юм байхгүй. Амьд байгаа нь маш үнцэнтэй гэдгийг ойлгосон гэж ойлгоч тэ. Гэхдээ би нөгөө нэлийн дээрээс хойш ингэж чамайг дагаж ирэхэд хүн одоо хүссэн зүйлээ хүртэх ёстой, хүртэх эрхтэй, чадамжтай гэд төрөний хоёлаа нөгөө нэг доор ярилцахад тэр байшингийн хажуугаар явж байгаа чиний нэг рил байсан. Энэ байшин нэг хүн эзэмшиж байна. Тэгэхээр яагаад би байж болохгүй гэж, яагаад чи байж болохгүй гэж гэдэг ч юм уу. Энэ хоёр тэгвэл яаж огтлж чинь. За одоо ерөөсөө ингэ дугаар болгон дээр нэг асуудаг асуултаа холбоод асууч. Вавилоны хамгийн баян хүн гэдэг бол хүний эдийн засаг санхүүтэй холбоотой ном гэж би түрүү хэлсэн. Тэгээ хүн нөгөө баян чинэлэг амьдрах, дүүрэн амьдрах тухай. Тэр амьдралыг яаж бүтээх тухай ном байгаа юм л та. Тэгвэл мөнгө ер нь хүний амьдралд мөнгө эд хөрөнгө хүний амьдралд хэр чухал юм, мөнгө төгрөгтэй байснараа баян чинэлэг байснараа хүний амьдралд аз жаргалыг ер нь авч болох уу? Болно. Ер нь номер 1 мөнгө. Ерөөсөө зөвгөл баяж өөр юм бити бод. Энийг гоо задлж ирэх яагаад? Яг би нэгт яг олон шалтгаан байж болно. Одоо нэг би ингээд айдсгүй болсноор миний амьдрал өөрчлөгдсөн гэдээ би хэлээд нь шүү дээ. Түүнээс би авьяас чадвартай болсноо гэж ерөөс хэлэхгүй байз. Би одоо ийм чадвар шин сураад тэр чадвараараа би ингэж мөнгө олоод бизнес босгоод гэж би ерөөсөө яриаг өгөхгүй. Зүгээр л би айдсгүй болсон учраас тэр мөчөөс эхлүүлээд миний амьдралд гайхалтай зүйлс тохиолдож эхэлсэн л гэж би хэлэх гээд байгаа байхгүй. Яагаад юм бэ гэхээр айдас гэдэг чинь өөрөө чамд ямар нэг юм байхгүй дутуугийн мэдрэмжээс гарч байгаа айдас ихгүй ихэнх нь. Миний одоо дансандах мөнгө дуусчвал яана. Би ажилласаа гарчих юм бол дахиад ажилд орж чадахгүй бол яана гэдэг айдас чинь өөрөө чамайг үргэлж юм дутуугийн комплекстэй байлгаад байна гэж байгаа байхгүй. За яагаад одоо чи айдасгүй болсноор чамд бүх юм ирээд байна вэ гэхээр орчлон ертөнцийн ерөнхийдөө ажилтг зарчим нь айгүй энгийн баггүй. Одоо чи хүссэн зүйлээ авахын тулд орчлон ертөнц чиний асуусан, мөрөөдсөн, гуйсан юм ерөөс өгөхгүй. Чи ингээд өдөр болгон гандан дээр очиод ном уншгаа залбирч болно. Ер нь л надад одоо ийм байртай болгож өгөөч, ийм их нэртэй болгож өгөөч гэх. Орчлон ертөнц юу гэсэн бэ гэхээр би ерөөсөө чиний гуйсан юм өгөхгүй, мөрөөдсөн юм ч юм бол бүр өгөхгүй. Би ганцхан чамд байгаа зүйлийг буцааж өгнө л гэсэн байхгүй. Би чамд юу байна? Тэрийг л буцааж өгнө гэсэн. Тэр би ч нөгөө нэг айдасгүй болсон учраас надад бүх юм байна гэдгийг тэр айдасгүй байх мэдрэмж чинь өгөөд исэн байхгүй. Надад ерөөсөө энэ машин тэрийг энэ байр сав баян тансаг амьдрал байсан ч байгаач надад ямар ч ялгаагүй. Би амьд байгаад л баярлж яах гэхэр чинь миний нүг сэтгэл ингэ дүүрэн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр энерги чинь өөрөө орчлон ертөнц надад энэ өгөөмөр за ийм гоё хаппи аз жаргалтай юм чинь энэ хүнд ийм зүйл байгаа юм би ийм зүйлийг л илүү өгөх юм байна гингүүтлээ. Надад амжилт, орлого, эрүүл мэнд, сайн хүмүүст уучлах, боломжийг өгөх гэдэг юмуд ингээл ерөөсөө баг хүсээгүй байх чахвал ирж ийн гэсэн үг. Ерөнхийдөө зөв санаандгүй байдлаар гэж үл хэлэхгүй санамсартайгаар тохиолдоод байгаа байхгүй. Болох ёстой бол болж байна гэсэн үг гэж ойлгож болох уу? Яг би өөрөө тэр долгионд нь орч чадаад байна л гэсэн үг. Ерөнхийдөө бол хамгийн сүүлийн миний судалж байгаа юмнаар болохоор аз гэдэг зүйл ерөөс юм тохиолдлын биш байна гэдгийг батлаад байгаа байхгүй. Аз буюу одоо лак гэдэг зүйл чинь рэндом юм биш юм байна. Энд чинь бүр нарийн математикийн тооцоол байсан юм байна гэж байгаа байхгүй. За энийг ярихаар бас амар удаан сэдв орчиж болно. Тэгэхээр хоёул чиг асуудлуудаа яг тухайн үед нь асуугаа явахгүй бол би нөгөө нэг задраа ингэ явчихаар үндсэн юм ярихгүй өнгөч магадгүй. Одоо ингээл аз руу орчих юм бол тэгэл дуусна шүү дээ. Az руу орчих юм бол яа соглоонд хожихоо гэж хэлсэн шүү дээ. Юу яа? Хэдүүлээ хэд гэж зогсгоо. 10 минут ярьчих. Тэгвэл нэг асуулт асуугаад тэгээд хэдлэг нэг завсарлаа тэгэхгүй. Тэгээ нэг хоолонд идчихчээ тэгээд дараач байгаа. Одоо тэгвэл
хүмүүс ингээ хөндлөнгийн гэх юм одоо ингээ бусад хүмүүс сонсоод энэ маш их агаараа юм ярьж ин гэх л байх л та. Яг ингээ ойлгохгүй хүмүүс бол тэгээд түрүүн чи хэлсэн шүү дээ хүмүүс хүссэн хүсээгүй яг энэ ийм урсгал дунд эерэг болон сөрөг энерги урсгал дунд тэр дундаа дийлийнх нь сөрөг урсгалын энерги дунд амьдраад байна гэдэг ч штэ. За ямар нэгэн байдлаар за энээсээ гарчих юмсан амьдралаа арай жоохон дээшлүүлчих юмсан ядаж нэг юм мэдрэмжээ жоохон хөнгөлчих юмсан гэсэн хүмүүс байгаа болоод тэр хүмүүсийг юу гэх хэвтэй вэ? Одоо ингэ шууд 100% тэрэнд одоо энэ далд ертөнц гэдэг юмд ч юм уу итгэж чадахгүй байгаа шүү дээ. Ус ойлгохгүй л тийм. Ойлгож чадахгүй байгаа тийм. Тэр хүмүүс яах вэ? Тэнгүүд нэг эргэлзээний зааг дээр байгаа хүмүүсийг яах вэ? Гэхдээ яг ер нь бол би тэр хүмүүсийг зүгээр шийтгүүлж байгаа хүмүүс л гэж боддог. Яг үнэндээ. Бүр товчгонол би ядуу хүмүүсийг бол нүгэлтэн гэж үздэг байхгүй юу? Нэг бодлын жоох юм муухай харгис. Гэхдээ угаасаа энэ байгаль байвал хүчтэй хүчгүйгээ идэнэ. Хүчгүн тэгэл арслан барын хоол болно, арслан бар хүний хоол болно. Ингээл явчихж байгаа байхгүй юу? Ягаад эхэндээ ингээд ядуу байх нь өөрөө нүгэл шүү гэд хэлэнгүүд хүмүүс ингээд цочирдож байгаа байхгүй юу? Ягаад? Би чинь ингээл ийм л эцэг ихтер ингээд төрцөн штэ. Би ийм л ингээд улсад төрсөн. Одоо энэ яг миний буруу юу гэж байгаа байхгүй. Гэтэл чиний амьдрал тохиолдсон бүх юм цор ганц чиний буруу л байгаа байхгүй. Буруу буюу сайн байсан ч чинь зөв, буруу байсан чинь зөв буюу цорын ганц уцар шалтгаан чи өөрөө гэдгийг хүн эхлээд ойлгох хэрэгтэй. Ягаад ядуу амьдрнаа гэдэг нь өөрөө нүгэл юм бэ гэхээр ядуу хүн бол ер нь хүнд гайл болно. Яг одоо өнөөгийн нийгэм дээрээс зүгээр бодит юм ярих юм бол Хоёул залуулах байхаа тий. Комментэр гэж. Би айц хүн чи яг ерөөс хамаагүй. Энэ хүмүүс л миний зүгээр цойрол гэсэн үг. Муул нуу яана ямар ч юм. Гэхдээ би нэг сонирм хэлэх юм бол хэдэж одоо чамаас дээр амьдарч байгаа чамайг тоож молохгүй л хэвгүй ер нь. Санал нэг байна. Тэр чи битээрээс тасарсан амьдралтай байж байгаа чи битэрийг сонсохчгүй гэсэн үг одоо ер нь бол. Тэгэхээр энийг сонсоод одоо яг муулаад конт бичиж байгаа хүмүүс чи битээрээс ядуу, чи битээрээс амжилтгүй тийм хүмүүс. Тэгэхээр чи битэр өнөөдөр яг өөртөөсөө мяа хүмүүсийн үзэл бодлоос айхан утга учир байна. Тэр хүмүүс чи битэрүүдээ хэн бэ? Хинч биш л хэвгүй. Тэгэхээр та яг одоо энэ коммент ингээд битэр муулаад юм бичих гэж байгаа бол тэгэл өөрөө үнэл зөвшөөр. Битэрээс та мяагаар байна л гэдгийг ойлгочихтой. Дэмжиж байгаа бол илүү тийм байна. Тэгэхээр тэр ядуу хүн яагаад нүгэл үлдэж байгаа гэхээр тэр хүн хүнд гай болоод байгаа байхгүй юу? Хүнээс мөнгө зээлж ийн, хүн холигдож ийн, нийгмийн бүтээн байгуулалтанд оролцохгүй байна. Муу нийгмийн халамж авч байна. Нийгмийн халамж авч ийн. Ингээд улам ядуу хүмүүст нэлж арх ууж ийн. Энэ ерөөсөө сайн юм биш. Ингээд одоо нүгэл гэж хэлж байгаа ч гэсэн муу хүн байна л гэж. Гэтэл хүн төрлөختний одоо туйлын зорилго юу юм бэ? Одоо бид тэр яагаад төрсөн юм бэ гэдэг нэг асуулт шүү дээ. Ер нь яах гэж төрсөн юм? Зүгээр л ингээд амьдрах гэсэн юм. Тэгэхээр хэрвээ бид хэдийг одоо хэн нэгэн бүтээсэн бол за одоо шинжлэх ухаан нотлол бид хэд ингээл бурхан гэдэг зүйл байхгүйг л явах нь шүү дээ. За байлаа гэж үзье. Бид хэд ярьж байгаа энэ кейс дээр бурхан буюу одоо бүтээгч ямар нэг юм байлаа гэж үзэх юм бол тэр бүтээгчийн туйлын зорилго нь бүтээсэн бүтээл нь амьд байхад л баярлах гэдэг байгаа байхгүй тийм шүү дээ. Би одоо мод тарьсан бол мод мод өхгүй байж хат л би happy. Яг зөв. Тэгэхээр бидний зорилго бол ерөөсөө зүгээр л амьд л байхад болох байхгүй уул нь л зүгээр л амьдрал та тийм шүү дээ. Түүнээс заавал ингээл олж байгаа орлогынхаа 50%-ийг энэ ядуу эдийн засагт өгөөл тэрэндээ шаналал тэрэндээ бүрсдэр сэтгэрсүү биш. Яг үндэ миний итгэл юмш төр бол хүн болгон баян тансаг сайхан амьдрах эрхтэй. Яг л нэг амьд явах эрхтэй гэдэг шиг. Тэгэхээр бидний эрх бол баян тансаг эрүүл сарвал сайхан амьдрах. Бидний нүгэл бол ядуу амьдрах. Ингэж л ойлгож байгаа. Гэхдээ аль алийн чи өөрийнхөө одоо бодол төсөөлөл энергиээр татсан. Зөвхөн баян хүмүүс ч одоо баян болохоор л тэр хүн манифест хийгээл сайхан амьдралыг бүтээгээд идэг юм биш. Ядуу болон амжилт хүмүүс мөн адил тэр амьдралыг өөрөө л татсан, өөрөө бүтээсэн байдаг байхгүй юу? Энийг цааш нь бас ярих л хэрэгтэй. Тийм, наачтай маш сонирхолтой юм байна. Юу юм гэдэг нь орох. Сая өвж хүн болгон баян тансаг амьдрах эрхтэй гэж штэ. За эрхтэй байх нэгээр тэгвэл хүн болгон яг тийм байх боломжтой юу? Тийм байх боломжтой. Ягаад гэвэл орчлон ертөнцийн эд баялаг эрх мэдэл чамд чүрэлцэн, надад чүрэлцэн, бүх хүн төрөлцөн. Дэлхий дээр яг одоо 8 тэрбум хүн байгаа ч биднээс өмнө нийт амьдэрсэн хүний тооцоогоо нэг 100 тэрбум гаруй хүн амьдэрсэн байдаг юм гинлээ. Тэр хүмүүс бүгдээр төрөлцөн. Өөр ингээд unlimited бүр ингээд хязгааргүй эд хөрөнгө байгаа гэсэн үг. Зүгээр л тэрийг ойлгохгүй яг эд хөрөнгө гэдэг нь юу хэлээд байгаа. Ингээд
зүгээр ингээд цаасан хөвөлдсөн мөнгийг хилээд байгаа юм уу, эрүүл мэндийг хилээд байгаа юм уу гэдэг хүмүүс нэг ойлгохгүй болохоор юу авахаач мэдэхгүй байна гэсэн үг. Юу хүсэж байгааж ойлгохгүй учраас орчлын ертөнцийн чамд юу өгөхөө мэдэхгүй байна. За тэгвэл нэг зүйлийг дахиад баттгаад асуух. Яг за чи өтрийг нэлээ олон хүмүүс үзэж байгаа бах. Би өөр дөрөж гэсэн төсөөлөн бодъё. Энэ асуултыг сонссон хүн болгон бас нэг бодоод үзэр. Яг өнөөдрийнх нь амьдрал одоо тэр хүн ямар амьдралтай байгааг би мэдэхгүй шүү. Яг өнөөдрийнх нь амьдрал өөрийн чинь хүссэн амьдрал байгаад байна гэсэн үг. Хүссэн буюу өөрийнх нь бүтээсэн амьдрал. Одоо бүх хүмүүсийн хувьд хувь хүн болгоны хувьд гэсэн үг. Ер нь л нь шүү дээ тий. Одоо бийж бай, жиж бай одоо яг нэвтрүүлгийг сонсож байгаа хүмүүсийн бүх амьдрал нь өнөөдрийг хүртэл тохиолдсон бүх юм тэр хүний хүссэн, бодсон, мөрөөдсөн зүйл тохиолдсон байт юм. Эзээж одоо хүний амьдралд огт бодож байгаагүй, огт одоо ийм зүйл болоосоо гэж бодож байгаа юм тохиолддог байхгүй. Тэгэхээр чамд өнөөдөр ингээд тохиолдсон бүх юмыг чи амьдралынхаа аль нэг хугацаанд мөрөөдсөн, хүссэн, зүудэлсэн болоосоо гэж бодож исэн юм л чам дандаа тохиолддог гэсэн үг. Сайн ч муу ч. Сайн ч муу ч. Тэгэхээр муу юм тохиолдсон бол тэр хүн бас л тэр зүйлийн тухай бодсон гэсэн үг. Ийм юм болчих бий дээ, бити болоосоо гэдэг чинь болох магадлалыг л ихсгээд исэн байгаа байхгүй юу? Нэгсэнд өөрөөсөө яг тийм долгион цацруулсан байна ямар нэгэн байдлаар. Тийм. Тэгэхээр орчлын ертөнд чамаас ямар долгион ялгарна яг тэр долгионд ч адилхан зүйлийг л буцааж өгдөг байхгүй юу? Ерөөсөө нэмэхээр ингээл яг л нүг ижил жороо гэдэг шиг л яг таарах энерги л өгдөг гэсэн үг. Нөгөө л таталцлын хөл гэж одоо энэ үст. Тийм, таталцлын хөл гэдэг чинь ерөөсөө л яг энэ. Тэгэхдээ мэдээж энийг одоо хэрэгжүүлэх бодит болох гоё арга техник, гоё үзэл бодлого зөндөө юм байна л да. Энийг л би яг одоо 309 community дотроо хичээл болгож бэлдээд заадаг байхгүй. Одоо тэгэнгүүт ингэдэг шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? Би ингээд өдөр шөнөгүй ажиллаж байна, 2-3 ажил хийж гин гэдэг ч юм уу. Би ингээд яг хангалттай мөнгө олж байгаа мөртлөө тэр нь хаанаач хүрхгүй байна. Цалиа бол дуусч байна. Би ийм амьдрал хүсээгүй. Би сайхан амьдралыг мөрөөд харчаад ингэ яваад байгаа ч гэсэн 40 жил ингэ явчлаа хөшөө. Наа чи хитрхи юм хийсвэр юм биш үү гэх хүн мэдээж гарна штэ. Яг тэр яг өндөр алдаад байна. Ерөөсөл 70 тухамсар. Одоо яг хоёлаа завсарлаад орж ирэхдээ яг шууд 70 тухамсараас эхэлчихвэл баг. Тэхүү ойлгомжтой.